Баггүйгээр өөрөөрөө байх чинь хамгийн их чөлөөтэй ядрахгүй шүү дээ. Тийм би тэд нэрийг хоол цайгаар дааж сюрприз байрал. Тэд нар маань дайлуулан гутлаа. Тооцсон дээр зүхтаж намайг сюрприз байрал. Тийм л найзууд шүү дээ. Гоё шүү дээ. Угаасаа л тэгдэг шин. Найз нь газ явах ижилтэй болчихлоо. Угаа шам явуулахгүй. Арай амцгүй. Сумаас эхэлж байна. Хүүхдийхт бүртгүүлэхээр ахтаад байдаг. Харин хүүхдийхт бүртгүүлэх гэсэн чинь тэгээ одоо та ямар уян дээр өчлөлтэй таныг унаачаарч авах хэцүү. Уяачаарч авах хэцүү. Хүүхэд мөр унаад өгч. Гавьятын ганган нэмгээ зүгээд л ар зүг тойроод сэнгэлтгээ тойроод л нэг ямараас эргэж авах нь амарч ирсэн. Сайн байцгаана өрхмөнд үзэгчдээ сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ганцхан нэвтлэг хүргэдэг. Хөршил подкастын шинэ дугаар эхэлж байна. За өнөөдөр миний зочноор Монгол Улсын гавьят тамирчин Мөнгөн Зоожийн Нанди Эрдэнэмэх монголчуудын бахархал болсон хүчрэг залуу хүрэлцэн ирсэн. Урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. За шинэхэн гавьятын мэдийг хизээ хаанаас яаж сонсов? Яг Солонгост байсан. Тэгээд 7 сарын 1-2-нд мэдээ авсан. Дуудлага аваад тэгэл баярлсан да. За ерөнхийлөгчийн хамгийн газраас ярьж байна. Тий. За анхны мэдийг баярт мэдээ хинтээ хаваалцсан. Анхны баярт мэдээ тэгэл шууд их нэртэйгээ л хаваалцсан. Хажууд нь байсан болохоор тэр ингэсэн шүү гээл нэг юмсан итгэхгүй тий. Тийм шүү дээ. Бид нар ч одоо нэг залуу хүмүүс төрийн том шагнал хайр хүндэтгэлийг ингээл нэлээд олон жил хэвлэмжлсэн улстай асар их юм одоо гавьяг дөргсөн хүмүүсээр бахархаж ирсэн болохоос өөр дөр тохиолдолд бас нэлээд шоконд орно шүү дээ. Тийм шүү дээ. Эхнэр бас итгэж ядал уйлаа. Тий эхнэр тийм үгээл TV чиг гавьят гэдэг цолч ингээл бас миний бас мөрөөдөл байсан. Гэхдээ ингээл амир хичээл хүнд тэлдэгчгүй тэгээд яг авах хэвээр хүмүүн үгээл байнга боддог байсан. Цаг нь болт. Тийм цаг нь бол. Цаг нь болохоор тэгээ би өчигдөр бас өөрөө чинь нэг анзаарч ирсэн. Миний шагналын 50% миний хөдөлмөр, 50% эхнэрийн хөдөлмөр гэж яах шиг байсан. Тийм шүү дээ. Тэр бол яг үнэн бохгүй. Тэгэл байнга л ялж байгаа л ингэж харагдаж байгаа гэхээс ялагдж байгаа хэцүү гар үлээ угуулсан фэртцэмсэн зөндөө байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэр болгоны цаана эхнэр маань байгаа. Жин хасалт байна, бэлтгэл байна. Баярлдаг юм бохгүй. Баярлах нь урдан гомдох нь урдан. Тэгэхээр унц үед маань босгоно. Хитрхи нэг дээшээ хөрөлтөй үед маань намайг дарж өгнө. Тэгэхээр эхнэр маань ер нь миний тасалж улагчлаа гэсэн. Тийм байна. Ерөөсөө чиний сэтгэл зүй болон бие биелдэр хоол унд бүхэл талын чинь тасгалж болж 50 биш уу гэж 70% авч явдаг. 5-30% гүйцэтгэлийг хийж байгаа. Тийм. Тэгээд дээрэс нь битээр чин үерхэд 20 хэдэн жил болчихлоо. 2002 оноос хойш эхлэр 24 жил. Тийм байна. Тэгээд гэр бүл болоод 20 жил яг 2006 онд гэр бүлсэн. 2008. Тэгэхээр 18 жил. Ямар тохиолдолд танилцж байсан та хоёр? Энийг хэлмээр үед юм аа. Зөвлөлтөө шүү дээ. Дээр чинь нэг та D2 гэдэг дугаар орж ирсэн. D2-оор. Үнгүү тэр чинь мессеж үнгүүгээ залуу шүү дээ. Тийм, мессеж үнгөөс. Тэгээ мессежээр танилцж ирлээ. Ямар сони тийм. Би нөгөө интернет нь тухайн үед 2001-2 онд ч хүмүүс интернет гэж нэг мэдэхгүй шүү дээ. Утас нь тэгээд интернет утсаараа орцдог гэсэн байхгүй юу? End of гэдэг. Тэгээ ороод интернет дээр хаа явахтаа танилцъя гэсэн чинь хай гэд мессеж ороод ирд юм. Сони тийм. Ер нь очих хүмүүс бол сонин байдлаар очирно. Би бас гэр бүлийнхаа үнтэй сайн үлсэн хийж бас хүүхдүүд агшчүүлд ингээ баярлуулдаг. Бас нэг ээлж сайн үлсэн айна хийхээр төлөвлөж огт танихгүйгээр ингээ цуглараа л тэгэл 40 наснда гэр бүл болж 40 наснда бэр гуйж хэлнэ шүү дээ. Хостелийн өмсөд. Тэгэхээр та одоо бол ингээ нэг өрхимийн татаачаа зай гэж энэ яг хүн байгаа учраас нас бол тоо гэдэг тийм сонирм байгаа ч дээ. Тийм ээ тий. Чи одоо 40 рүү дөнгөж орж ирж байгаа шүү дээ. Ахын 50 руу явж байгаа. Сайхан нас. Би нэг нандатаа ингэ нүрд болж ярьж үзээгөө. Гэхдээ нөгөө тулааны шин байнг үзэн нөгөө өөрөө чинь шүтэн бишрэгч байна. Гэтэ юм хөвгөлтэй залуу хөнгөө эдрийг би мэддэг байхгүй. Чиний танилын хүрээний өмнөдөөс өөрөө тийм анх бид тамаг харчаад тийм тултгаргүй царайтай гэж хэлдэг байсан байхгүй нөхдөө. Царайлаг. Царайнаас сайшгүй. Манай хүмүүс гэдэг байхгүй айгу царайнаас сайшгүй. Царайлэгтэй. Тийм нэг даруухан анги дотор байдаг шүү дээ. Тийм хичээл намдаа шандангууд юм даруухан юунд цодон хөөцөлтгөргүй хүүэн гэж харахад тийм царайтай байгаа. Би бол тэр сэтгэлээ найзуудаа хэлээд харин зөвүүн дөрөхтэй шүү дээ. Манай найз чамаа хамгаалаад. Би бол тэр өөрөө ингэж зодтолтоход нөгөө
зодлоход ямар ч алдах царайгүй. Би өөрөө царай муутай гэж мэддэг байхгүй. Тэгэхээр тийм бол тэр хүмүүсээ тоглоод өөрийгөө царайлаг марайл. Царайдаг хүн ч өөрийгөө царайлахлаар муухай шүү. Би өөрөө царай муутайгаа мэддэг бол хохирол амсгад хамсах зүйлгүй. Ямар ч харамсах зүйлгүй хүмүүс л ер нь тулаанд ордог гэдэг. Надад маань аль нутгийнхээ? Би одоо аавыгаа дагах юм бол Хинти гэж байна да. Ер нь хаан төрж өсч баг нас өнгөрөөсөн. Улаанбаатар хотод төрсөн. Ер нь бол яг Монгол 3 дахь сургууль байсан. 3 дахь сургууль. Тийм 100 айл. Манай 100 айл. Яг 100 айлын таас 100 айл юм. Би 100 айл дээр ажилтдаг хөтөлбөртэй байсан. 100 айлын нөгөө цагаан байр шүү дээ. Цагаан байр. Жобыг арай. Тий. Тэнцээжин төрж өсөөд яг 5 дахь 4 дэх ангиас хажуудлын 5 давхар байрнууд шүү дээ. Тийш. За ер нь тэр дашны хүн юм биш. Тэр дашны 3 дахь сургуулийн дээр. За ангийн хамт олондоо хэр холбоотой байдаг одоо? Холбоотой өчтөр бас ирсэн найзууд маань. Тэгэлгүй яхаа. Тий. Сюрприз ярих та одоо. Тийм шүү дээ. Ер нь тэгэл найзууд маань л ямар ч үед надтай ингээд дураараа харьцдаг, би ч таньстаа зураараа харьцдаг. Тийм хүмүүс шүү дээ. Баггүйгээр өөрөө байх чинь хамгийн их чөлөөтэй ядрахгүй шүү дээ. Тийм би тэд нэрийг хоол цайгаар дааж сюрприз байрал. Тэд нар маань дайлуулж. Үгүй дайлуулангуудлаа. Тооцсон дээр зүхтаж намайг сюрприз байрал. Тийм л найзууд шүү дээ. Гоё шүү дээ. Угаасаа л тэгдэг шүү дээ. Найз нь газ явах ижилтэй болчихлоо. Үгүй шамаг явуулахгүй. Яг ер нь багын найзууд. Тэгээд яг өчигдөр төрийн том өндөр шагнал авахд тэд нар бахархал төрж байгаа байхгүй юу. Ингээд үеийнхэн дотроос энэ насан дээр одоо ингээд найз маань тууштай 20 гаруй жил яалагдаж те хөлстэй, нулимстай, цустай маш олон замыг тууллаа штэ. Яг гавьтын тэмдгээ ингээд ерхийлэгчээс зүүж явах мөчөд юу бодогч юм. Ямар сони юм бэ? Чадчихлаа. Би ингэ болчихж байгаа юм бах та гэл. Бидний бацаан гэхэд жоохон бахад ерөөсөл лаг мундаг хүмүүс л авдаг тал шүү дээ. Ер нь бол тэгэлгүй байх. Тэгээд бодсон чинь ер нь бол 26 жил тултлаа. Цаашлаа хэдэн жил дахиад нэмэгдхийг мэдэхгүй ч гэсэн ингээд 26 жил манаас баг тоо биш байгаа тий. Тэгэлгүй байх. Тэгээд тэр чинь мэрэгжлийн тулаан. Манайхан ч нөгөө нэг олимпийн төрөл сонирхох шиг мэдэх болохоос яг мэрэгжлийн спорт чинь бүр асар нарийн байдаг. Тийм тэгэхээр мэрэгжлийн спортоор тулаанаар ингээд 10 гаруй жил тулдчихлаа гэхлээр бас чанга шүү дээ. Чанга юм яа бас. Харин би бас асуух гэсэн. Шантрах те зарим нэг воли одоо ингээд амжилтанд бас урах хугацаанд бэртэл гэмтэл тэгэл ар гэр хань ижил тэгэл юм бодогдсон ш. Тийм буй бас бодогч юу. Зөндөө ш. Тийм үе бол би ингээд гараа бас ямар ч нэг 4-5 удаа хугалцсан. Дээрээс нь бэртч гинтгээс гадна зөвхүүлээд яалагдчихлаар чинь амар шантраа ш. Би одоо хүмүүс намайг лаг гэж бодож итэл би ингээ ялагдчихлаа. Би нэрээ тоглох хөстэй хүн мөн үү? Биш үү гэлээ. Айгүй хэцүү. Сэтгэл зүйн ялагдлыг айгүй амсаж байгаа тэр үед тий. Зөвхөн махан бие дээр харагдахаас гадна нөгөө ялтыг олуулаа хувааж ялагдлыг ганцаараа мэдэрдэг гэж яг л үнэн байна. Одоо ястаа үнэ наа чи ямар хайхтар үгүй. Айгүй хэцүү штэ. Нэрэл хүмүүс шилэх боломжгүй. Тийм байна. Намайг хүмүүс нөгөө нэг зүгээрээ өгшөн чи мундаг байсан зүгээр шүү энэ гэж хэлж байгаа шигсэн яг тэр зүрх сэтгэлээ гаргаад харуулж боломжгүй байхгүй. Тэгээд тэр чи хэдхэн цагч үргэлжлээд намчихгүй шүү. Хэдэн сар жилээр ингээд түүх болоод чиний зүрхэнд шивээс шиг хадагдчих. Тэгээд манай спорт чи өөр яг жудуу байхгүй. Яаж ч ялж исэн ингээд ганцхан агшны дотор цохиулаад унах те гарууд өгчүүлчих боломжтой байхгүй. Хэдэн секундын дотор хап галерээ тавдаг те. Яаж би чи өөр нөгөө ерөнхийдөө босоо сууртай гэх юм уу? Босоо сууртай биш. Тэр сугандах гар буу хизээ шивүүлсэн. Энийг 17 онд юм уу? Тэгэхээр нөгөө нэг надтай барилдах гэдэг хүмүүс тэгэхээр жоохон лайтай яг. Тийм бай. Тэр тал дээр айгүй бас ядраатай. Ядраатай. Би ч нөгөө нэг гоё юм үзүүлчих гээд тэгэхээр барилдаанд өөрөө дургуул. Тэгээд хамаг нөгөө хүч нэр бараал дуусч байгаа та тий. Тэр бууг ямар тохиолдолд юу бод шивүүлчихсэн. Тэрийг зүгээр л гоё харагдах. Тухай залуу байсан уу? Залуу одоо би чи одоо ч залуу шүү дээ. Хүүхэд байх. Ямар бэлэн галц үсэг биедээ одоо аваа явчихтэй. Ямар ч байсан орлуулах зүйлтэй. Тэгээ би чи ямар гудамжинд төхөмдөнд зодолж болох юм биш. Тий. Бас нэгт ч тамирч үний ёс зүй байна. Хоёрд ч би чин хүнтэй маргалтахаас илүү уучраа олчих нь илүү надад
тийм байгаа нь хүмүүс гоё гэдэг шүү дээ. Үлгэр дүүрэл болж явах хэрэгтэй юм байл. Тэгэхээр яг явсныхан дараа араас нь модно. Тий, бас дотор хүний юу яваад байна те. Тийм нэг уур муураага өгүүлэмж. Тийм ээ. Яг та бүхэн ч нөө удам шууд марах үйлчлэх бараг 20 өтөж яддаг. Тийм шүү дээ. Сэжин тэрх шивээс бол хайрын шивээс. Тэг ихнэр чинь шивэл. ихнэр маань тэгээд хэлэхгүйгээр шивүүлээ сюрприз зорж ирсэн нөө. Зөвлөж байгаа шив. хэлж байгаа л шивэлсэн тэгэл. Зөвшөөрөөд. Тийм зөвшөөрөөд. Яг хөө хүн чинь амьдралдаа хоёр л том сонголт идэг тий. Нэг нь хинд итгэж амьдрах уу? Хинтээ амьдрах уу? Хоёрд нь хинд юуд найдаж амьдрах одоо ямар шашин шүтлэг вэ тий. Хинтээ амьдрах уу, хинд итгэх үү гэд шашин шүтлэг болон ихнэр гэдэг хоёр том сонголт байгаа шүү дээ. Тий. Тэгээд яг хөө хүний мэрэгжлийн дээр бол өөр хувийн хамаарад өөрчлөгдөх гэсэн хамгийн том зүйл маань ихнэр дээрс нь шашин шүтлэг байгаа шүү дээ. Даадахдаг, талархдаг, залбирдаг зүйлээр байх хэрэгтэй. Эхнэрээ зөв сонгосон, олсон, баярлсан. Тийм учраас баярлалаа гэд. Тийм байна. Яг зарим хүмүүс нь сайн муу аль талаар нь л хүлээж авч байгаа л да. Хэдэн настайгаас спорт руу ер нь холбогдсон бэ? 13. Ерөөсөө тулааны спорт байсан уу? Дотоод хүндэж байна. Өөр арай өөр төрөй сонгож ирсэн үү? Сонирхож ирсэн үү спорт дотроо? Үгүй ерөөсөө манай аав ч өөр бокс ч юм байна. Тэгэхээр чи гэрт биелийн үлгөөтэй тэгээд ордог гардаг ахнаар өдөр аав чинь лайтай байнга толны юм ингээл сонсон болоод аав бүхний л мөрөдөл шүү дээ. Тий, тэгээд нөгөө бокс нөө сүдэрт ажиллана. Тэгэхээр тэрийг надад ямар сони юм бэ гэл би гайхалаа. Цохол мөхөл автах. Тэгээд тэрийг толгоон цуцсан л байсан бахал та. Тэгээд нэг өдөр найзтайгаа спортын дөрөд ороод секцэнд ор ирсэн жаав. Бокс байл боксд орчихгүй. Тэгэл орсон. Сонин шүү те. Сонин. Тэгээ манай гэрээс чи аав бокс чинь, би бокс чинь, ихч бокс чинь, дүү бокс чинь. Бүр. Амбул 6 4 бокс чинь. За амар. Том ихчээж яг жуудуугаар хэлт явж байсан. Тэгээд спортын. Тэгээ 6 оны 5 тамир чинь. Гоё шүү те. Танай гэр бүлийн яриа хөөрөж гисэн ингээд спортын яваар амсгалаар явчихдаг байх нь шүү. Тийм шүү дээ. Ерөнхийдөө тэгэл манай гэр бүлийн аюу тийм хөгжөөнтэй хүмүүс идэг. Тийм ээ. Хоорно мадрал. Тэгээ манай гэрт ямарсанд 4 боксэндээ л хулгай орно гэсэн байхгүй. Тэгээд яг манайхыг унтчихсэн чи хулгай орсон. Үгүй тэр. Шин. Тэгээд баригдаж байгаа юм. Тэгэхээр тодорхой. Юунд ч очиж орооцолч. 4 боксэндээ л тэгээд хүмүүс яриад жоохон судалгаатай юмар байна. Харин тий. Айл малаа судалж явж байгаа юм байна. Ер нь тэгээд тэр үеийн хүүхдүүд бас хөдөлгөөнтэй байсан. Баг залуу хүүхдүүд бас төдийлэн гудамж талбай камерж багтай за ангаараа юу найзаараа үзүүл үзчихдэг. Тэгээ тийм хэл багтай ингээд ирчүүдийн тийм нэг тооцоолыг салдаг байсан. Гэхдээ чам суурь нэг аав ах нараа дээр бахаар зарчмын хувьд бол чи айгу зөв явцсан байл л та. Тэ. Манай аав өөр бас жоохон хатуу төрлөг юм. Хатуу нь надаа буруутайг үлж өгдөг. Аа мань тамхи татдаг. Тэр нь тэгэл би маа найзууд нь мэднэ л би хас хараалын үг хэлэхгүй тамхи татахгүй арх амир дургуун айгуу дургуун тэгэл аав маань л одоо яасан суулгаж өгсөн яг тэгж байгаа тий болохгүй чи ийм зүйл хэрэгж болохгүй шүү гэ тий тэгэхээр алсын аргач нь харж байгаа шүү дээ хүүгээ хэр том Монголын биш дэлхийн давцанд харах те энэ өгдлийг өгөхийн тулд наан зам мөрийн ингэж батасаад багтаа явуулж ижил өнөөдрийн төрийн ордондор төрийн тэргүүнээс шагналаа авчих шүү дээ. Яг ялалтын дараах чинь идэх хамгийн амттай хоол ямар хоол байдгийг. Би ер нь айгу амттанд айгу дуртай. Тэг хүрээ идэх юм. Ер нь хоолноос хамгийн дуртай бол ямар нийттэй будаатай ураг дуртай. Тийм үү. Ихэнх гэрчүүд зовын тий. Тийм будаатай ураг каш дуртай. Ямар сони. Тийм ер нь хар багасаал тэмцээнд ороод ялаал авраг бол ер нь би ер нь 2007-8 он хүртэл Монголд бол ялагдаж үзээгээс байна. Тэгэл банк тэмцээнд дуусчаал гэртээ ирэхлээр ээж минь байнга үрлээ тавьж өгнө. Эсвэл үрлээ шагналтай. Хоол мод гэж гоё мийхгүй нэг л торт авч өгнөг бол үрлээ. Гоё штэ. Тэр чинь бас чамайг тэр юу хөтөлж байгаа шин. Үн цэн чухал ш. Тэр амтыг мэдрэх чинь чухал болж байгаа. Тэгээд одоо бодлоо би ер нь айгу дурсамжтай амьддаг юм. Аз жаргал гэдэг зүйл дурсамж байдаг гэж боддог байхгүй. Дурсамжаа бид нар бүтээж байгаа.
Тэгэл одоо утгалаар чинь гоё шүү дээ. Ингээл яалахлаар тэмцээнд ороод байнга ингэдэг байсан тэгдэг байсан. Тэр тортны амтыг хайж ашчээ. Тэр үрлетний амтыг ижил төстэй хайгаад тийм юм тохиолдонгууд тэр дуусмаа дахиад дүүрж яадаг. Тийм бол тэр би одоо ингээл эклэр идэл байнга үрлет тэгэл гоё үжтэй. Тэр мэдрэмжийг ахиж мэдрэхэд бол. Тийм. Хөвгүүд бас их сони шүү. Бас амттан дуртай байдгийн цаагаараа эрэгтэй хүмүүс баг гэдэг ярьдаг боловч хөвгүүд ч бас цаагаараа. Би бол одоо хөвгөд авч өгж байгаа нэртэй нэлээд гоо штэ хөөрөө. Энэ дасгал сургуульд бэлтгэл бол маш их байдаг. Байнгын тамирчин үнэ. Бэлтгэл ингээд тодорхой баг хугацаар ингээд орхиж ирсэн үе байдаг. Амьдралын одоо янз бүрийн шаардлага гарна шүү дээ. Бага шүү дээ. Би 2009 он хүртэл Монгол улсын боксын үндэсний гишүүн нэг номерын тамирчин байсан 69 кг. Аз ТV аваргын мөнгө медальтай. Олон улсын олон тэмцээнүүдээс медальтай тамирчин байжгаад тэгээ амьдралаа бодоод гэх юм уу? Магадгүй боксороо явжсэн бол олимпик аврагс медальтай байх байсан ч юм уу. Тэгээ нэг ихнэрээ гэр бүлийнхаа хүнтэй хамт амьдрий гээд Солонгос явсан. Тэгээд Солонгост очиод энэ чинь бэлтгэлээ гээл цалин авч исэн хүн чинь очиод хинч биш хүнд загнуулна шүү дээ. Тий. Өөс чи юм тийм бил. Тэр их зөө нэг зөө. 21 2-тэй хөгцсөн тэгэл явж байхдаа хэсэг бэлтгэлээ хайсан шүү. Яг тэгэхээр яг очиод эхнэрийнхээ төлбөр дээр шууд буугаал тэгээд араас нь хүүхэд мэн дөрөөл хүү мэн дөрөөл араас нь охин дөрөөл гал ачаал. Тэгэхээр шин байрны төлбөр сургуулийн төлбөр зордог голом томроо авч. Тий. Тэгэл өдөр шөнөгүй ажиллаж исэн бүр үнэхээр 60 цаг 60 хэдэн цаг 50 цаг. Тэгэхэд аюу хэцүү. Тэгэл тэгсэн ч гэсэн ягаад ч нэг тамирчны дотор тамирчин байсан гэдэг зүйл минь байсан болох тэр унтрахгүй. Унтраагүй тэгэл ажиллаа хийн сорж ил явж байгаа бэлтгэлдээ орсон л доо. Ямаа зөөнгөл юм хийгээд тийм шүү дээ. Одоо ч гэсэн би саяхныг би саяхан Солонгост өөр ингэсэн клубээ нээсэн байхгүй юу? Оо за баяр үргээ. Баярлалаа. Яг Монголчуудаа хандаж зориулж ямар гоё. Чөлөө цагаа өнгөрөх тийм том заал нээсэн. Сая заал нээх хүртлээр би чөлөө цагаараа л тулдаг байлаа шүү дээ. Ажлаа хийгээл асар их ажилттай байсан юм шиг. Тийм. Гэхдээ Солонгост асар их монголчууд амьдарч байна. Тийм. Тэнд одоо хүүхдүүд нь төрөөд зөндөө том болоод ирсэн эхнээсээ. Багууд нь одоо 1-2 омойтой дөнгөж төрж байгаа хамаач байгаа шүү дээ. Тийм. Тэдэнд зориулсан юм Монгол том төрийн далбаатай нэг юм орчин хэрэгтэй шүү дээ. Толааны юу ч бас бүдийлэн олдохгүй шүү дээ гадны оронд. Яг үнэн. Тэгээд монголчууд хоорондоо яг монголоор яриад бэлтгэл хийх заал. Баяр тий. Бэлтгэл хийж байхдаа монголдоо сонсоод бэлтгэл хийх тийм заал хэрэгтэй шүү. Тэгээд яг монголчууд нь одоо амар гоё. Би одоо ирчээд 2-3 он жагаад гэсэн клубийнхаа хүүхдүүдийг санаад байгаа юм чи. Тэгэхгүй яхаа. Хүүхэд гэхээс илүү томчлоос эхэлдэг. Тэгээ монгол хүний нэг авир нь өөр шүү дээ. Тий. Тэгээ азарлаж байгаа ядраад ингээд хэцүү байгаа дөрхөнчлаа гэж шүү дээ. Тэгээд заалныхаа хүмүүсийг аягүй санаж байна. Саяхныг хүртэл заалаа нийтэл би ингээд нэг хүртлээ. Айл нүүлэгдэг ажил хийгээл, барилгын ажил хийгээл. Тэгээ өрөөнд харчаад яг яадаг гэсэн. Бэлтгэлээд гэсэн. Тэгээ одоо нэг заа. Завсар зайд бэлтгэлийг яваад байгаа юм шүү дээ. Тий жилөө цагаараа бэлтгэлээ. Тэмцээний өмнө яг иргэн дээр гарахад хүнд нэг уухалаад бид нөгөө бүгчүүд манд дэвэж аваа гэдээ гардаг шигтэй. Та ямар үгийг өөртөө шившдэг? Хашгирдаг юм уу? Залбирж гардаг юм уу? Нүдэж гардаг юм уу? Ямар үйлдэл хийж гардаг юм? Би яг тийж нэг өөрийгөө зоригжуулж, хүч өгж, хурцлж гардаг төрлийн хүн биш. Би зүгээр л бүх зүйл болдгоороо болно. Өнөөдрийг хүртэл мэрэгжлийн тамирчин гэж явж байгаа маань миний мэрэгжлийн мэрэгжлэл харуулъя, сурсан юм харуулъя гэж. За зүгээр шүү дээ. Тэрс хүмүүс амар ингээд өөрийгөө уршлаад, хөвтөөл, тунгаагаал янз бүрийн характер гаргадаг шүү дээ. Жим ингээ асч явах тийм би өстөө тэгдэг. Тэр ямаас тийм нэг амар характер харагддаг байхгүй юу? Гарахлаар энийг л гарч явсан. Тэгвэл энийг л гардаг шүү дээ. Юу ч болсон л одоо яах вэ гээд хийх юм хийх гэж гарч ирж байгаа гэсэн байртаа тайв. Тийм. Энийг л гарч идэг. Тэгээд тэрүүгээрээ ч гэсэн Солонгос шуудад ингээд арай эерэг бас Монгол үнгэлэр өөртөө ихтэй ямар гоё юм бэ? Бардан бол биш шүү дээ тэр чинь. Би сая чамайг сандарсан. Багаар очиж бус дорны тамирчдаас өрсөлдлөө шүү дээ. Солонгост. Бас тэн дээр нөгөө нэг хил усны байдал нөлөөлөө нэгэн үеийг нэлийн чиглүүлээд бас туршлагаараа арай ингээд бас нөлөөлөд гэж би анзаарсан шүү дээ. Асар хэрэг болсон нь багт. Би ч одоо Монгол багийн ахлагч явж байгаа байхгүй юу? Монголын 7-9-7 гэдэг.
багийн тулаан болж байгаа шүү дээ. Сая Хятадд 7-0 очсон. Одоо Солонгостой. Тэгээд нөгөө Солонгосууд янз бүрийн ярихад би ажиглаад сонсоод ойлгоод байгаа чи. Орчуулах чадaltaй юм болохоор би шинэ бас тийм чинь ингээд манай тамирч янз бүр хэлэх юм бол нааш чамаг ингээд байна. Зарим нь хэлээ, зарим нь хэлэхгүй шүү дээ бас. Тэнгүүтлээ одоо яг чамаг одоо хөл рүү ч барилдаан дээр зодолж жоод хөл рүү ч орно гэж шүү гэдэг би орчлаад хэлчих шин. Тийм учраас бас давуу тал байна. Давуу тал одоо би бага удирдаад яг үнэ. заавалч финалд гаргана. Үнэхээр гоё байгаа. Бид нар бас маш бахархалтай хүлээж байгаа. Монгол улсынхаа юугээр илүү бахархдаг вэ? Монгол улсынхаа гэдэг нь бидэрт бол уламжилт хувцсууд байна, төрийн далбаа байна, тий. Би чамайг ингээд зарим тулаан дээр анзаардгийн. Манай төрийн сүлд ч одоо нэг эзэнтэй байсан шүү дээ, морь унж байгаа. Тэр тал юм соёмонд илүү дуртай байдгаа. Тий шүү дээ. Эзэнтэй тий. Тавьж байгаа морьтой шүү дээ. Одоо бол манай соём битэг байна. Тий. Тэрийг илүү өмсдөг тий. Тий. Тэгэхээр тэргээр нэлээд бахархдаг юм уу гэж би хардаг шүү дээ. Би ер нь зөвөр Монгол цусаар аягүй их бахархдаг. Сүүлийн үед ягаад чи Монголын потенциал үнэхээр мундаг. Тэгээд нөгөө эсрэгээр бол тэр жоохон монгол хүмүүс үл жоохон хүүжих хэрэгтэй байгаад нэ тий. Яг үнэ. Арай жоохон зарим зүйл дээр хитрхи бас хуваа хичээсэн бүх зүйл дээр тий. Жоохон багаараа амьдарч нэгэндээ нөлөөлөх хэрэгтэй. Тэгэл би л болж лээвэл гээл ямар нэг зүйл дээр одоо зүйл үед ажиглагдаад тарааж байгаа зүйл дээр шигсэн гээл алцаалж ихтэлтэй л тий шүү дээ. Уучлаарай чи яв таа гэж явчихлаа чи ямар гоё юм. Хүүхэд багт уул нь бас харцангуй ингээ нэгэндээ нөлөөлөөд хамтын хүчээр юм хийж хамт хуваалцаж тийм гоё мэдрэмжүүд байдаг байсан шүү. Одоо бас жоохон бүгдийг гэж байгаа юм шил те. Бас тийм зүйлүүд ажиглагдаад байгаа. Хэд хуваа хийжсэн. Би миний гэсэн те. Тий яг үнэ. Би л болж лээвэл. Тийм учраас би Facebook дээр ингээ байнга айгүй тогтмол пост штэ би чи итгэвтэй хөвчлэн хөгжилтэй зүйл жоохон эрэг зүйл хийн. Тэгээд зарим зүйлийг жоохон хөгжөөнтэйгээр яжилж санаагаа хэлж хамтдаа шүү чи би бид гэсэн юм өрөөндөр явъя шүү гэсэн санаа. Тэгвэл манайхан ч бас хэцүү яг үнэнгээс. Үнэн юм одоо яах вэ те. Тэгвэл уул хамтаа ирсэн байсан зү нусаа миний машинд наач машин дээр сууж хамрагч нусаа машин тийш дээ. Наа захын хандлага баггүй. Яг үнэ хандлагатай зөв хандлагатай. Шүлсээ аях уу, нусаа нийх уу, газар тавих уу, авч яваад хогийн сам тавих уу гэж. Чинь нус наадгацсан машин ч одоо миний машин шүү дээ. Тэгэхээр ингээд өөр хүний машин бас муухай. Өөрийнх нь машин болчвол муухай бол ямар муухай вэ? Наасаа тэр үйлчлийг хийх л буруу байхгүй. Тэгэхээр тархиндаа суулгах хэрэгтэй байхгүй тий. Би гэдэг зүйлээ бойлоод бол бид гэсэн зарчим дээр урагшламаар байгаа санагдаад байгаа. Яагаад тэгэхээр би Солонгост улсад ингээд 10 жил 12 жил амьдарч штэ. Бүх зүйлийг харж штэ. Яавал хөгжиж чинь. Хөгжилтэй улсын иргэд яад юм бэ? Юунаас хөгжил харагддсан юм бэ? Юу нэг хөгжил гэж юу юм гэдгийг мэдэрч байна. Байнгын нэгээ дэмжин урамшуулна. Хамтын хүчээр үргэлжлэн. Манайхан тал руу харчаад байна шүү дээ. Нэг жигд хараад нэгний хамиг илбээд хашаагаа бариад байшингаа бариад ирээ бариад явуул хөдөлгөөн хурдтай. Бүтээжтэй явна үсттэй. Яг эцэст хэлэхэд би болж байна гэж бодож байгаа чинь ийм Монгол улсад 1000 чи та болоод яах юм бэ? Амьдрал нь гой болж байна. Монгол улс чинь дэлхийд ядуу гэдэг нэрээрээ болохгүй гэдэг нэрээрээ цовдлогдоод яригдаж хахад би Монголдо 1000 сайхан амьдраад ямар хэрэгтэй юм бэ? Уул амьдрмаар л шүү дээ. Хайртай хүмүүс хажууд баймаар байдаг. Нөхцөл байдал ийм байдалд үргэлж шүү дээ. Яг үн дээрэс нь би мөнгөтэй одоо арай дундсаас дээгүүр амьдралтай тийм боломжтой хүмүүсийг харахлаар жоохон ард иргэдтэй хандсан ч юм уу тий ядчлалыг тийш нэг яриад тийм гайгүй компани хоолны газарт бол гаднах орчноо зэрхэн байлгаа чи дор тий дор тэгээд би энд нөлөөллийн юм хийгээ тий яг үн харалцаж суралцсан тий нөлөөлөх ёстой тий манайхан ч яг харж идэг гэж яваад байхгүй нөлөөл авдаг түүнээс зааварчлах юм бол нэг тийм хаан цустай тий яг үгүй шүү би миний тэрхсэн юм амг байгаад идэг харж ижил юм зүйлд яадаг хамгийн дурсамжтай наадам 2008 оны наадам тэр ч одоо их Монгол улс байгуулагдсны за тэгшөөтэй тий тэрүүгээр л ээжтэйгээ гэр бүлтэйгээ сайхан бас ээж минь зэрэг ковид үеэр бурхан болсон тэр хамгийн сайхан байт юм болов бүх наадмуудаас аав ээжтэй өнгөрсөн наадам хамгийн чамаа тий яг үнэ тэр юу идэж ууж өмсөн сонирм биш тий хамт байсан үеийн сэтгэл дүүргээд идгээ тий яг үнэ одоо ч баяр наадам тохир бас санаж байгаа сте ээж санаж штэ айгуу сая бас яг ингээд шагналаа авчаад ярилцсан хөөхдөө тэгэл ээж минь бодогдолоо. Сая аав маань ч гэсэн ярилцсан дээр хэлсэн. Ээж нь байсан бол ямар гоё вэ гээл. Би чин
ээжийнхаа ер нь л ээжийн хүү. Ээжийнхаа өнгөрөх юм бол хамт хүндээ гэж боддог. Тийм хүмүүс бүр ингэ би ээжгүүрээ яаж амьдрах юм болоо гэж боддог ус яг том болохоор ондол өгдөг л да ингээл тэр бүлтэй арай үр хөвгтэй болдог гэсэн. Гэтэл ээжийн амны шар хөвгт чинь тэгээд ялчгүй бүх юмдаа л дутагдаад байдаг шүү дээ. Саяын энэ мөчөж гисэндээ хамгийн дөрөнд ээжтэй үзүүлж хамгийн дөрөнд л ээжийнхаа ангирт бараг зүүж их нь хүн штэй л гэж бодож байгаа шүү дээ. Ээжигээ аюу санаж байна. Чангастай амьдрал бид нар яг ингээл амьдралыг даван туулж байгаа болооч ингээл яг сайтай муутай сав дүрдэгчсэн ажиргалтай мөчүүд илүү хуваалцахыг хүсдэг байхгүй хүмүүстэй тий. Хэцүү юмыг бол чимээгүй дараад ич чадна. Бас нэг хүн ийм зэрэг түрээд ирлээ. Нилээ ямиг туулсан, үдсэн харсан тэгтээ давлаа. Одоо ингээд автагаа антайгаа хайртай хүмүүстэйгээ тэгтээ танд бол зориуллаа гэдгийг бол тийшээ хэлж байгаа шүү дээ. Харин холбогдол байдаг цаанаасаа сүн холбоо, хүн холбоо гэдэг шиг тий хийж ч юм хараад бахархаж баярлж байгаа. Тэн дээр бол бат итгэлтэй. Байнга л дэше хараад баярлалаа. Бурхандаа талархаад ээжтэй салгаж байна. Талархах сэтгэлтэнд илүү их талархах боломжууд нэгддэг юм болов уу? Ер нь өчигдрийн явдал дурсамж өнөөдрийн энэ байгаа байдал боломж маргааш бэлэг гэсэн зарчмаар би амьдардаг. Яасан гоё. Анхан ч гэсэн бас алдаж оноол бор дарс машинд оруулж явсан үе юм байдгийг. Би новшин дурсамжуудыг хаяад тийм үү. Сайхан дурсамжууд авч үлдээд яг одоо чи тэр цаг энэ сууцаа цаг бүчихсэн боломж. Бид тэр ч гэсэн өнөөдөр ингээд уулзах танилцах хов тавиланда очиртай учраас хүмүүс учирж явдаг. Тийм шүү дээ. Гэтэ би энийг дандаа талархаж урамшуулдаг. Гоё үгээр тийжээдэг тэтгэдэг байх юм бол тэгэл улс их орны саяын бид төр ярьж байгаа хөгжил хөв хүнээс ингээл айл руу ороод айлаас улс их орн руу авчих шүү дээ. Одоо найзууд чинь ирээд л гавьятын тэмдгийг үзье. Гавьятын тэмдгээс адис авъя. Гэл ихлэн за хамгийн отон гавьят болчлоо. Тулааны орлогын спортоос. Чиний өмнөх гавьят маань их хөргөл. Физикал аашаагаар хүмүүс бэлж байгаа шүү дээ. Тэгж байгаа. Университет холбооны аварга. Сайхан дээлээ өмсөд өчтөр ингээд ордоос гарчаад хоёр гараар ингээд минтлээ те. Ингээд үнэхээр бас нүдээ олж гэдэг чинь тэр байхгүй юу? Харин шүү дээ. Ямар яг тийм шагнал авчаад хүмүүсийн үгээр хүн ч амьдрт юм байна шүү дээ. Ямар нүдээ олсон шагнал вэ? Олон жилийн хичээл зүтгэл гээл. Тийм шүү дээ. Тий. Тэгэл хүмүүсийн алд ташлаас л нөгөө комментиг хараад баярлаа. Йоо за би ямар ч байсан хүмүүсийн нийцэлд хүлээжсэн хүмүүсийн хүлээлтэнд байсан байлгүй байх. Гавьятээс юм байна гэдэг юм байна. Таны үзэгчдийн чинь 70% эрэхтэй л дээ. За 30% нэмэгтэй. Тэгэхээр чинь айгүй тийм хүлээлттэй байдаг. Одоо эмэгтэйчүүд сүлийг тулааны спортыг амар үздэг. Тэгээд намайг асуугаарай гэдсэн. Тэр бээлийн хэр зузаан байдгийг нэмгэн байдгийг. Иймэр зүйл байдаг шүү дээ. Хариуг юм биш. Хариуг. Баг гар очоод байгаа юм шүү. Тийм гар хамгаалах, гар бэртээхгүй гэж нэг тиймэр зүйл байгаа даа шүү дээ. Нөгөө нэг яз зохихдохгүй гэж. Тэгвэл баг гараараа тулж байгаа тайлбар. Хүнийг ясаар зохихгүй тул жоохон хамгаалт. Тэр одоо ингээл гараа хуглаал явчих. Мань би бас анзаараа л бөөн сориг болох юм. Үе нүд нь хаанаач яваад байгаа. Кетан ингээл 2 3 ингээл дараалал өдр ороход бас гарахгүй өдр байдаг шүү. Тэгэхээр өргөлүүлэн тултахад хэцүү. Тийм шүү. Ерөөсөө хөлөө яг л буудуулсан нөгөө хөлөө дарж прогон суужгаад босглоор хөдөлж явж болдгүй шүү гадаараа. Яг тэр шиг миний хөл үгэнд орохгүй шүү чинь. Тийм биш тийм ямар амар юм. Юмар байдаг болохгүй шүү. Ерөөсөө хишигдэхгүй болохгүй тийм. Мэдрэмтдэггүй шүү бүр. Тийм. Тэгэл нэг хөлөө өргөл ингээл. Тэр эмзэг ихтэл өсгөлэн тохиолдол юм зогсон тохиолдол тухайн нөгөө эсрэглийн тамирчнаас оноо хасагддаг. Эхнийх дээр сануулж өнгөрнө. Хоёр дахь дээр нь дараагийн удаа ингэ юм бол оноо хасаа шүү гэсэн. Раунд болгонд 1 оноо ч юм уу. Тийм мэгээр явдаг. Тий. Тэр барилтаа тоглолтын дээр жоохон чанга байсан уу чамд? Гайгүй. Үгүй гайгүй. Тийм үү. Үзэж байгаа биднэрт болохоор хэвээр явдалтай шүү дээ. Тэр яг өрсөлдөгч маань жоохон аварга байсан тамирчин байжгүй. Карьер таас аваа олон ялгалттай тамирчин болохоор яг айдас бол байгаа шүү дээ. Тэгээ бид нар ч бас тэгээ хүлийг авчт юм болоо. Тэр нөхрийг нэг гонсум шиг сонсчихсан. Яаж чол гэдээ айчт юм болоо. Ер нь дагчдын та нартай адилхан болчтой. Би гэрт байнг үзэний 2 охин л тэл. Тэр хоёр маа жоохон мөнхийн ингээстэй шүү дээ чи бас. Харин хүмүүс ингээд чамаг тоглолтоор шүү дээ бие хавцаар байтал шүү дээ. Ямар хэцүү. Хамгийн ингээд зурцсан зүгээр бид нар ч мэрэглийн юм зүгээр үзэгч сонирхч нар. Тэр чинь тэгээд бас бүүн хил амтай нөгөө нэг face to face тий. Царай харалцаад тийм медиа day дээр бас овоо хил ам дагуулсан. Тэгсэн. Маа тасгалж удаж гарч зодолтоод нөгөөх нь нэг Бразил нь Солонгосын ээжийг янз бүрээр хилээд
тэгэхээр чинь тэгээд өндөр авцсан. Бөө хүлээлттэй. Одоо та 7 гарахар чинь бас улс их орноор боцолдог шүү дээ бид нэр. Улс их орноор энэ ингэж манай эндстан нуглаалхан театр гэж бид нар ч гэсэн амар болдгоо шүү дээ. Ир юмгүй амар үзэн. Тэгэхээр одоо солонгочуудтай үзэхэд одоо их оронд нь очсон байдаг манайхан дэргэл ингээл бас үзэн л тавина. Тийм шүү дээ. Одоо Солонгосын баг маань бас сая хамгийн амар нь яатсан. Евраз буюу маахны хил дээр уулынхныг ялаад гараад ирсэн. Тэгэхээр чинь бүр чанга байна. Тийм. Тэгэхээр ямар ч байсан манай баг бол ялна. Ялхан тодорхой. Гэхдээ 4 3 5 2 гэдэг л байна. Тий. 100% 7-0-аас ч хэцүү юунер байгаа өршлөлтснэр байгаа. Шударгаар хэлэхэд. Тэгтээ хуснаа л гэж орно. Хусна. Наадмаар зодголчих цэнгэлт хүрээлэнд дээр ингээ нэг байрлах шанс байна уу гэж боддгоо. Эсвэл цэнгэлт хүрээлэн ингээ нар зүг гороолж ингээ хямраас сэргээдгүй их оронд байгаа үедээ. Би дөнгөж сая харин наадмаар бүртгүүлэх гээд очисон чинь залуу бүх гээд 40 өний чинь залуу бүх гээд авсангүй. 40-тэй өвгнийг залуу бүх гэхэлэр баярлаад одоо бүртгэхгүй байна уу? Тийм бүртгэхгүй залуу бүх. Гүү тэр бас настаад мэд юм уу? Залуу бүх. Цолгүй болгоод яг. Тийм тэгээд ямар ч байгаа хугацаанд Солонгос буцтлаа. Нэг сумын наадам байвал байрлаж үзнэ. Эр хүний хэмэр сүлдэж байх. Тий. Монгол эр хүн би сая улсны баяр наадмаар дивэд үтчихье гэж бодсон. Тэгээд арай амцгүй. Сумаас эхэлж байна. Хүүхдийгт бүртгүүлэхээр ахтаад байдаг. Хүүхдийгт бүртгүүлэх гэсэн чинь. Тэгээ одоо та ямар уян дээр өчлөлтөө таныг унаачаарч авах гэсэн. Уяачаарч авах гэсэн. Хүүхд мөр унаад өгсөн. Хаветийн ганган нэмгээ зүгээд л ар зүг тойроод сэнгэлтгээ тойроод л нэг ямараас эргэж авах нь амарч байсан. Тэгэндээ. Ард түмтэйгээ сайхан мэдлэрээ дүгмэн. Асар олонний хүлээлт байгаа. Харин тийм. Чамайг одоо бүр багаар болон таныг олон жил ингэж дагаж төвшөрсөн хүмүүс гэр орондоо зураг цуглуулдаг чиний фанатууд байгаа шүү дээ. Ил мэдэгддэггүй болохоос. Байд юм бэ тий. Бүх үеийг чинь тэмдэглэсэн тоглолтуудыг чинь цаг хугацааг ингээд чамайг сайн тоглосон муу тоглосон гэж чамайг бүр тасгалжуулчих дүгнээ сууж үзэгч нар ч байдаг. Тэр залуу үеийнхаа тамирчдад бас юу гэж хэлж ярихыг хүсэж байна юм. Залуу тамирчдаа битгий бууж өгөөрэй. Тамирчны хамгийн чухал зүйл бол хариуцлага байдаг. Хүн би энийг л заавалч юу хийж чадсан бол заавалч юу хийх ёстой. Тэдэг жоромтой байх ёстой тий. Сахилга бат. Тий сахилга баттай. Хамгийн чухал сахилга бат хариуцлага. Хариуцлага үнийг хурцлдаг байхгүй. Зөв. Гэр бүлтч вэ, амьдралч вэ, ажил хэрэг карьерт. Хариуцлагатай хүн би арай амцгүй. Сумаас эхэлж байна. Хүүхдийгт бүртгүүлэхээр ахтаад байдаг. Хүүхдийгт бүртгүүлэх гэсэн чинь. Тэгээ одоо та ямар уян дээр өчлөлтөө таныг унаачаарч авах гэсэн. Уяачаарч авах гэсэн. Хүүхд мөр унаад өгсөн. Хаветийн ганган нэмгээ зүгээд л ар зүг тойроод сэнгэлтгээ тойроод л нэг ямараас эргэж авах нь амарч байсан. Хэрвээ миний дүү амжилтанд өрсөн бол заавал ч сахилга бат. Өөрийгөө манай Монгол тамирчид бүгд амжилтанд хүрэн заяа. Гэтэ унаад байгаа шалтгаан сахилга багт байгаа сте. Тийм ээ. Уян сахилгаан байгуулсан. Тийм өндөр дээр гарцсан энэчнэл тогтох гээд гэхгүй юу. Хүн ч уунж хасаж тэгэл гадуур болохоор намайг танихгүй байх юм уу те. Яг өндөр дээр гарчих юм бол ингээл хүн болго намайг таньж ийн, хүн болго намайг гэж ийн гэл хайвсан газараа нэг жоохон ингээл нөгөө бие үзэл өсөж орж байна. Нэгдүгээр биеийн төлөө нэг үг хэрэгэлдэг болцдог байхгүй би гэдэг. Тэр бол бааш буруу. Нэг цахилгаат, хоёр цахилгаат, гурав цахилгаат. Яг үнэ. Миний бас авьяа өөрөөр нэгтгэж бахархаад төрлийн юм шил те. Гэтэ өнөөдрийн хүртэл ирсэн гол зарчим маань ерөөсөл даруу тийм зарчимч байх хэрэгтэй. Яг үнэ. Сахилга бат. Хинч намайг хөөш нандаа наашир маашир би ингээл пэдэлцээд байж явах чадaltaй хүн шүү дээ би. Гэтэ би хизээж тэгдэггүй. Яасан бол ийсэн бол гоё шүү дээ. Яг залуу наснд хөгжилтэйгээр өөрөөрөө байгаад өнгөрөөн. Сахилга батгтай дөрөв дотроо бүр нам суулгах хэрэгтэй. Гадаад бол хөгжилтөх хэрэгтэй шүү дээ. Гоё өнгөрөх, тоглох, наадах. Залуу нас нэг л олдсон тийм учраас энэ хөгжилтэй үе гоё мэдэрнэ. Тэгтэл энэ дотор сахилга батыг нам суулгах хэрэгтэй. Солонгост болохоор би яг Монгол гэдэг цусыг харуулах хэрэгтэй. Монгол нэрийг мандуулах хэрэгтэй учраас анд эрдэн ингэдэг гэхэлэр яахлаарэ би ингэх хэрэгтэй. Хүрээдэр. Би ямар төвчний тамирчин блэ? Чи ямар төвчний шир? Яа тийм болцлоо. Тий. Монгол ирчдээс Монгол тамирчид маань тэгж явж байгаад алдчих вэ? Тийм учраас Монголд би даруухан байж болдгийг харуулахыг хичээдэг. Чаддаг зүйлээрээ л нөлөөлж нөгөө
бас сургаал айлдах ш өөрөөр л үзүүлэх гэдэг ш. Солонгост бол одоо бүр хэцүү шүү дээ. Одоо Монголд явахлаар хүмүүс яг таних. Солонгост ингээд ажил төрөл хийгээд явахлаар чи хүү нандин эрдэнэ сайн байна уу? Пеншн шүү гэж ингээд хажуугаар явахлаар усандаа авч өгөөл. Ямар хөрхөө. Тийм шүү дээ. Би чинь ингээд амар хичээж ажиллана шүү дээ. Тэгэж тий. Айл байл нүлгэж чинь айлд орохлоор найдаас нь таньчих юм бол заа тэгээд дуусна. Өдөржингөө хөлс гараад ер нь өөрөөрөө байх хамгийн ядаргаа багтаа байдаг шүү. Одоо чи төрийн өндөр гавьяа шагнал аваад ингээд бас ингээд гавьяатын цол хэрхэн төрөхээр өөрийн ирэхгүй мэдээж бас тэрний хариуцлагыг мэдэрж байгаа ч гэсэн бас тэр их юмдаа ингээд баригдах гад байдаг тал байдаг л баг. Тэгтээ аль болох мэдэрж байгаа ч гэсэн нөгөө нанд эрднээс алдахгүй хөнгөн явал гэр бүлийн хааж байгаа түүхийг бас л хайр томстойгоо гоё бүтэн шүү дээ. Тийм тий. Аав ээжийн сургаж ингээд олонтоо явал өмнө алдахгүй те эсвэл зөв хүний үйлдэлнүүдээс талч гэдэг юм уу аав ээжийн нэг дотроо хадгалж ингэж зарчим болгож явах юмсан сургаал өгс ямар өс үүдгийг. Яг гэр бүл дотроо битгээ зүгээр л яг тийм боддог сургаал өгс бол байхгүй зүгээр хамгийн чухал зөв байх хэрэгтэй л гэдэг. Яг нь зүйл. Эцэгчүүд хүүхдүүдээ ер нь зөв хүн байгаасаа. Ер нь зөвийн эсрэг хөл гэж байд юм уу? Байхгүй шүү дээ. Тийм учраас зөв байвал хэн ч чинь эсрэг байхгүй. Хүүдээ хөдөлмөрч байгаарай, охиндоо зөв байгаарай гэл. Яг нь. Байнга л зөвийн эсрэг хөл байхгүй. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэдгийг тод жишээ 5 өдөр сууч. Би бол танаар тэгж бахарч байгаа. Би өстөр гавьяат авна гэж мэдээгүй. Тэгэл сошиал факел ороод өнгө зөөр огшоол явчих байгаа хгүй. Миний ах дүүтэй миний хайртай тотны авсан юм шиг би чинь баярлал. Талбай явсаар л тэгж төгж нь баяр үргэж амжихгүй мэн гижээтлэр надад нөгөө маш том боломж олж байгаа байхгүй юу? Бас энэ чинь. Харин тий яг гавьяаталчууд ингэ зөндөө телевизүүдээс энэндээс холбогдсон юм байна те. Тэгэхээр хамгийн анхных нь нэвтрэл өгөлтлөө. Хөх тэнгэр нэртэй Монголын анхны FM яриад шүү дээ. Манайх Монголын үндэсний радио телевиз чинь ямар төвхтэй вэ те. Тэгэхээр зэрэг ингээд Монголын нийт наадам чинь одоо баяр наадам болж байна. Ард түмэндээ хандаж шинэхэн гавьяат маань ямар зүйлийг хэлж өсөж өрөөх вэ? Эрүүл инх байгаарай, сайхан наадаарай, эрүүл инх байгаарай. Одоо хамгийн чухал зүйл маань эрүүл мэндэл болчиход байна сүүлийн үед. Тэгэлгүй яах вэ? Эрүүл инх байж сайхан наадаарай монголчлаа. Тэгээ би чинь зүйл нэг төр дууны үгийг ашиглаад байгаа шүү дээ. Инх явж мөнгө чаргаарай. Ер нь баг багтаад байгаа юм те. Тэгээ хайртай гэр бүлтэн бас хамгийн сайхан үгсээ. Хайртай их нэрт нь хамгийн гол яг үнэн түн ярилцсан одоо эхэллээ шүү дээ. Аав ээж амраг сад найз зөвхт байдгийн. Гэхдээ яг таны хөлийг хатгаад тэгэл наад тулцсан ширмсээ чинь суллаж чангалаад л шүү дээ. Амын чинь мултарчул одоо угааж арчаас эхлээл ихнэр хүн л байгаа шүү дээ. Тэгэл ажиллахтаа тэр шиг ажиллана, баярлахтаа их нэртэй баярлна. Сайн муу бүх юм чинь тэнцүүлж байгаа хүн чинь ихнэр хүн шүү дээ. Ихнэр чинь тусгаалan бас үзэг сонсож байгаа хүмүүс баярлалаа хэлээ. Тэгээд хайртай гэр бүлийн хүмүүс баг хамт олонд нь бүгд нь амжилтыг хүсье. Спортын маш том амжилтыг улам их гаргаараа Монголынхаа нэрийг улам өндөрт өргөж яваарай гэж хүсье. Баярлалаа. Улам илүү хичээх болно, улам илүү хариуцлагатай байх болно. Зэт энэ зангаараа энэ нэ дээрээ байх болно. Тэгээд дараа илүү их амжилттай уулзахаа баярлалаа. Маш их баярлалаа. Амжилт хүсье. За эрхэм мэнд үзэх сонсогч та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр асар их хөлс, асар их нулимс, цус үнцнээр бүтсэн одоо ялтыг Монголын төр үнэлж Монгол улсын гавьяат тамирчин их хэрхэн үндэт цолыг олгосон тамирчин Нандин Эрд маань өнөөдөр нэвтрүүлэг хүрэлцээж оролцлоо. Танд урилга хөтлөж авч суралцсан дахин баярлалаа. Баярлалаа. За найруулагч дээгийдээ бас баярлалаа. За баярлалаа. За